2014 онд улсын төсвөөр санхүүжигдсэн барилга угсралтын ажил нь хийгдэж байгаа 257 барилгаас 239-ийг нь шалгалтанд хамруулсан. Үүнээс гадна орон нутгийн болон гадаадын зээл тусламжийн хөрөнгө санхүүжилтээр барьж байгаа нийт 221 барилга байгууламжинд тусдас шалгалт хийжээ. Гэвч барилгын угсралтын явцад төсөвлөгдсөн хөрөнгө санхүүжилт хүрээгүй, нэмэлт төсөв батлагдаагүй, санхүүжилт цаатсан, тендер оройтсон, гүйцэтгэгч өөрчлөгдсөн гэсэн шалтгаануудын улмаас нийт 216 барилгын үйл ажиллагаа зогсож, он дамжин зарцаагджээ. Тиймээс барилгуудын үндсэн хийц бүтээц удаан хугацаагаар ил затгаа байснаас хамаарч бат бих байдал зөргөр нөлөөлөх төлөвтэй байна. Барилгуудын тендер оройтсон зарлагддаг, барилгын хөрөнгө санхүүжилт хөрсгөө байх, төсөвлөгдсөн санхүүжилт хосож хийгдэх, барилгын ажлын тендерийг инженерийн шугам шүлжээгүйгээр зарлах, гадны инженерийн шугам шүлжээний ажлыг орхитуулах зэрэг барилгын ажлыг төлөвлөсөн хугацаанд дуусгахад муугар нөлөөж улмаар он дамжих, зарцуулах нөхцөлийг үүсгэж барилгын ажлын чанарт нөлөөлж байна. 3 явнаас ирсэн өөрөө дээрээ байсан барилгуутуултын яамны захиалгаар баригдаж байгаа төсөл арга хэмжээнүүдэд захиалагчийн ялт хийж байгаа. Ингээд хийж явах явцад бас тодорхой хэмжээний алдаа зөрчил дутагдлууд гараад гарсны одоо зас залруулсан байна гэдэг энэ саяын танилцуулган дээр байна. Ер нь энэ шалгалтын үр дүнг бол одоо хөлийн зөвшөөрч нь л гэж хэлмээр байна. Энэ мэрэгжлийн хэлтийн байгууллагын гаргасан дүгнэлтээ гол санал нийлж байгаа нэг юм байна л да. Эдгээр хөрөнгө оруулалтын бодлогон дээр манайхан яг энэ юун дээр буруу тавиад байгаа юм. Төсөв барилгын үндсэн төсөвт хугацааны тэгэл гэж тооцчгүйгээр ерөөсөө нэг жилд нь 200 саяг тавиад дараа жил нь 100 саяг тавиад тэр бүмийн ажлыг чинь 3-4 жил дараад болоо 100 саяар нь тавиад байгаа нөгөө ажил маань явхаа байждаг. А эсвэл ямар ч боломж амжихааргүй ажил дээр 3 тэрбумын ажлыг нэг жилд нь тавьдаг. Нөгөө ажил нь явдгүй дараа жил нь дараа жилийн төсөвтөө суудгүй хугацаа цугтдаг ийм юм асуудал болоод энэ усын төсөв өнгөр оролт ажлууд бол нэлээ саатсан байгаа юм байна. Мөнгөний онд улсын төсвөр хийгдэж байгаа автозамын ажил хяналт шалгалт хийхэд автозамын салбарт энэ онд нийт 37 чиглэлд 1886.4 км зам 2040.86 урт метр гүүр баригдаж байсан. Улсын төсвийн хөрөнгөөр 582 тэрбум 266.3 сая төгрөгийн өртөгтэй 21 км автозам гүүрийн барилга угсралт засвар шинжилтийн ажлуудыг шалгалтанд хамруулжээ. Гэвч нийслэлийн хэмжээ нийтлэг зөрчил нь Улаанбаатар хотод ашиглагдаж байгаа автозамуудын тухайд хорооллын доторх холон зам болон бусад замуудад хашлаг дагаж борооны ус хуримтлагдсан, хашлаг эвдэрсэн. Иргэд аж ахуй нэгж зөвшөөрлгүйгээр зам ухаж эвдэлсэн зөрчилтэй ажээ. Замын эрхлэгчээс 10 хэрэгжлийн 40 км замын эрх сурвалжаа. Энэ бол одоо өнөөдөр хүртэл үнэн шийддэг байгаа. Тэгээд улсын төсвийн хөрөнгөөр одоо 2015 оны улсын төсвийн хөрөнгөөр 40 км замын үдэгдэл болгосон. За 77 км хөгжлийн банкны хөрөнгөөр бол тусгаар ингээд төлөвлөгдсөн. Тэгээд 14 онд бол мөнгө байхгүй болсоо одоо гүйцэтгэгчд боломжийн өөрсдийн хөрөнгө оруулалтын тодорхой хэмжээний ажил хийгээд ингээд ажил зогссон байдалтай. Ингээд зогссон байгаа. Тэгэхээр энэ дээр бол гарсан санал дүгнэлтээ санал нэг байна. Түнчлэгийн онд эрчим хүчний хяналт явуулсан байна. Үүнээс 12 барилга байгууламж, шугам сүлжээний ажил гүйцэтгэгч байгууллагын хариуцлагагүй байдал, захиалагч болон зохиогч байгууллагын хяналт сулгаас гэрээт хугацаанд ажиллаа дуусгахгүй ажил удаашралтай байжээ. Улсын төсвийн хөрөнгө оруулалт хийж байгаа кабель шугамын ажлуудгаар Улаанбаатарт хийж байгаа ажлууд дээр хяналт тавьсан. За энэний зураг төсөл нь Улаанбаатар хотын захиалгаар хийгдсэн байдаг. Тэгээ тэрний зураг төсөл бас нэлээд дээр хийгдсэн. Тэрнээс хойш бас айл өрхүүд нэмэгдэж буугаад зураг төсөлд нь өөрчлөлт орсон. Үүнтэй холбоотойгоор бас техникийн төсөл зургийн даалгавар төсөл юм гарсан. За энэ дээр бид нар бол яамныхаа хэмжээнд ярилцаад өөрчлөлт хийсэн. Энэ дээр бол бид нар тодорхой хариу өгнө. За мэрэгжлийн хяналтын газраас өгсөн өөрөвч хэглийн дагуу хамтарч ажиллаа байна. А ерөнхийдөө бол барилгууд маань өөрөө технологи процесс гэдэг нь тэгэл явж байгаа. Гэхдээ энэ дөр зүрх бас хэлсэн байгаа. Нэг нь юу юм гэхээр энэ 28 аймагт барьж байгаа барилгууд дээр бол энэ бетон зурмын асуудал нь дандаа тухайн газруудаараа өөрөө хийж байгаа учраас энэ дөр бол тодорхой хэмжээний хэрэгслээс үүсгэж байна. А ерөнхийдөө бол Улаанбаатар хот болон төлөвлөсөн газрууд дээр бетон зурмын үйлдвэрүүдтэй учраас энэ дөр хийгдэж байгаа а барилга угсралтын дээр бетонны асуудлууд чанарын хувьд шаардлага гадаа нөгөө зүйл дээр нь хамгийн гол энийг шинжилгээ харуулаагүй гэдэг утгаараа маш их асуудал үүсдэг юм байна. Хяналт шалгалтанд хамрагдсан нийт барилга байгууламжийн зуршийн тухайд тендер орой зарласнаас хяналт сул байгаагаас гэрээт хугацаанд ажиллаа дуусгаагүй ажил нь удаашралтай явагдаж байжээ. Тиймээс илэрсэн зуршлыг нь газар дээр найлгуулах арга хэмжээ авч ноцтой зуршил гаргасан байгууллага аж ахуй нэгжүүдэд торгуулийн арга хэмжээг тус тус авчээ.